Уралчин оройтой цагаан мөргөндөө өвчин шавьдан эрдэм хайрласан. Багшаа хэмээн дуудах 200 орчим шаваараа хүрээлүүлсэн Алтан сувд багш 21 дэх жилдээ боловсролын салбарт ажиллаж байна. 1996 онд 10 дугаар анги төгсөөд за тухайд эдийн засгийн чиглэлээр сурж байгаа. Дараа нь 1998 онд бага ангийн багшаар суралцахаар болсон. За ингээд суралцахад маань бол ар гэрийн маань хүн бол нэлээд нөлөөлсөн байгаа. Надад бага ангийн багшаар мэргэжил эзэмшээд 21 дэх жилдээ ажиллаж байна. Тэгээ үүнийхээ 2 жилд нь бол 1-р сургууль, 5-р сургуульд ажиллаж исэн. Бусад үед нь бол баян дундаа ажиллаж байна. Энэ хугацаанд бол сургуулийн менежер 2 жил, математикийн багш 2 жил, бага ангийн багшаар үлдсэн хугацаанд нь ажилласан. Алтан сувд багш мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэхэд тасралтгүй суралцаж хүүхдийн сэтгэлгээг хөгжүүлэх арга барилаар ажилладаг. За бага ангийн багш бол өөрөө маш гоё мэргэжил. Ер нь хүний боловсрол эзэмшихэд хамгийн чухал үе нь бол бага боловсрол гэж би өөрөө боддог. Бага боловсрол буюу бага ангийн багш бол маш хариуцлагатай ажил, тэгээ маш хариуцлагатай бид нар бол хийж чадж байгаа. Тэгээд ирээдүйд болсон хойч үеийнхээ төлөө бас тэдний боловсролыг нь суурийг тавихад бол бага ангийн багшийн нэмэр маш их байдаг. Би бол түүндээ их бахархалтай байдаг. Бага ангийн багш болсондоо буюу хүүхдүүдийнхаа ирээдүйд болсон залуучуудынхаа суур боловсролыг нь суурийн тавьж өгж байгаадаа бас сэтгэл хангалуун байдаг. Тэгээд тал бүрээр нь хөгжүүлэхийг бас зордгоо. Бага ангийн өөрийн даасан ангийн сурагчдын урлагаар, спортоор за тэгээд тэрэн дээр бүр нэмэрлээд сэтгэх чадвар буюу сэтгэлгээг нь нэлээд задлах гэж чөлөөтэй бас олонний дунд бие зөв аваад явцдаг чадвартай байх талаас нь нэлээд хичээн ажилдгаа. Судаа багш маань намайг анх ирэхэд ирсэн цагаас хойш би одоо хамтарч ажиллаж байгаа. Багш маань болохоор бидэрт одоо маш их үлгэр дуурайл өгдөг. Одоо багшаасаа маш их зүйлийг суралцдаг байгаа. Багш маань одоо маш их бүтээлж арга зүй сайтай. Одоо тэгээд бид яг хуу математикийн хичээл дээр маш их давуу одоо олон тал аргаас нь маш их сайн суралцдаг. Хүүхдийг хөгжүүлэх одоо маш олон төрлийн ажлуудаас нь суралцаж хамтарч ажилладаг байгаа. За Алтан сувд багш манай сургуульд одоо бид хоёр хамт ажиллаад 21 жил болж байна. За Алтан сувд багшийг анх сургууль төгсөөд ирэхэд л би энэ сургуульд багшлж байсан. Тэгээд бид хоёр одоо 21 жил хамтдаа бага ангийн багшаар ажиллаж байна. За Алтан сувд багшийн хувьд бол ер нь хүүхдүүдтэй ажиллахдаа их бүтээлч, санаачлагтай тийм багш. Ер нь их бүтээлч хүндээ. Тэгээд өөрөө бол ер нь математик сэтгэлгээ илүү математик талаар хүүхдүүдийг илүү хөгжүүлдэг ийм одоо бүтээлч багшаа. За Алтан сувд багш маань бол их ийм бүтээлч байгаа. Ер нь бол одоо анги тех мат өгчөөх. За мөн одоо бусдыгаа бас их одоо уриалах тийм ээ. Энэ тал дээр бол бас их сайхан санаачлагтай ийм багш байгаа. Алтан сувд багш маань. За Алтан сувд багшийн ийм маань одоо ер нь бол одоо хүүхдийг одоо багаас нь одоо бие даах ийм чадварт бол одоо ангийнхан төгссөн хүүхдүүд байдаг байгаа. Энэ бас арга зуршил энэ бас бусдайгаа хуваалцаж одоо энийг нь бас манайхан бас өлгөрлөн одоо дуурайждаг байгаа. Бага ангийн багш бүх хичээлийг заадаг учраас маш их ажилтай байдаг. Түмний хүүхдийн сурах их үлсийн төлөө цаг наргүй зүтгэхэд сэтгэл амар ажиллаа хийх боломжийг түүнийх нь сугар цэрэн бүрдүүлж байна. За бид хоёр гэр бүл болоод 22 жил болж байна. 2 хүү 2 охинтой. Миний хань Алтан сувд Дорнодын багшийн коллежийг төгссөн. Бага анги математикийн багшсан мэргэжилтэй. Ер нь багш гэдэг мэргэжил бол их сайхан мэргэжил. Бид хоёр хоёулаа хөөрөлдөж байгаад мөнхийн мэргэжил юм гэдэг санаа гаргаад санал нэгдээд багш мэргэжлийг сонгож өнөөдрийн хүртэл ажиллаж амьдарч байна. Ер нь бас яг хамтдаа ингээд ажиллаж амьдраад нэг гэрт ороод ингээд явж байхад бол
багшийн мэргэжил гэдэг бол үнэхээр хүнд гэдгийг л бас биеэрүүл ер нь мэдэж байна. Ер нь аль болох талаас нь багш өөрийнхөө ханыг хөнгөн тайван оршин нөхцөл нь бүрэн боломжтой ийм нөхцөлийг бүрдүүлэх журмаар хоёлаа бас өнөөдрийн хүртэл ингэж ажиллаж амьдарч яваа. Ер нь өглөө 8 цагаас гараад оройн 8 цаг хүртэл ер нь явдаг. Тэгэл арт талд нь одоо дулаан гэр байх л шухал байдаг да ер нь. Бага ангийн багш бол нэг даасаа ингээд 5 жил аваад явна. Нэгдүгээр анги 5 дугаар би бодохдоо нэгдүгээр анги 5 дугаар ангидаа бид нар улам илүү цаг зарцуулаад авах шиг санагддгийн. За тэгээд тэр хугацаанд бол арт талыг бол маш сайн авч явж эргээд аргашаанаа санаа зовхгүй. Одоо бид нар чи хөдөө орон нөхцөлд амьдарч байгаа учраас галаа төлнө те мэдээж тий бас дээр нөгөө нэг хувийн ногоогоо тарина, газраа хагална гэх мэтийн арын асуудалд маань бол байнга тусалж дэмжиж явдаг. Ирэхэд бол одоо наад зах нь гал хөл төлөөтэй гэр дулаахан хоол ундтай. Тэгээд бас орой өдөж байхгүй хугацаанд бас орой өдөж гадагшаа гарах, нойл орох энтергээд бас хүндрэлтэй асуудлууд хүйтэн найтанд бас байдаг. Тэгээд тэрийг одоо нэг шийдэхийн тулд хоёулаа хөөрөлдөөд ер нь гэртээ ер нь ийм асуудлыг нойлын асуудыг шийдье. Энэ бол боломжтой юм байна. Ханаасаа усгоождаг ийм нөхцөлийг ер нь бүрдүүлье гэдээ хоёулаа одоо 2 жил оршин гişээж явж байна да. Бид нар хөдөө орон нутагт амьдарч байгаа хөдөө орон нутгийн малчд маань ямар завгүй лээ. Энэ бүхэн бол бидний бас ажлын ачааллыг нэмэгдүүлдэг л дээ. За тэгээ ажлын ачаал нэмэгдсэн ч гэсэн бас арга гэр бол маш чухал. Тэгээд арт талд маань бүх юм маань зохицуулаад идэг хань ижил маань өөр хүүхдүүд маань бас дэмжиж ажилдаг. Тэгээд энд бол ажиллах нөхцөлийг маань бол 100% бүрдүүлж өгдөг учраас би өдөд ийм амжилт гаргаад бас ингээд олонний дунд явж байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Алтан сувд багшийн хашаанда ногоо тарна, давхар мал аж ахуй эрхэлнэ, тарьсан ногоогоо даршлна гэд зүгээр суун гэдгийг мэдэхгүй. Тэд хүүхдүүдээ хөдөлмөрч зөв хүмүүжлтэй хүн болгоход анхаардаг тухайгаан ярьлаа. Манай гэр бүл бол хүүхдүүдэд хүмүүжлэхдээ бол хөдөлмөрлөх түүнийг яаж үлгэрлэх вэ гэвэл эцэг хүүд өөстөө биеэрээ хийж голдуу үлгэрлдэг. Тэгээд дагуулж хийдэг, хадланд явахдаа 2 хүүгээ дагуулж явна. Ногоогоо тарихтаа хүүхдүүдээрээ тариулна, зун услуулна гэх мэтээр хөдөлмөрийг бол биеэр нь хийлгэж үлгэрлэж сургадгаараа онцлог байна. Шавийн хаан амжилтаар бахархаж тэндээс эрч хүч урам зориг авч улам илүүг хүүхдийн төлөө хийх хүсэл тэмүүллийг олж авдаг хэмээн Алтан сувд багш даруухан инээмсэглэнэ. За хэдүүдээ цээжсэн шүлгээ уншия те. Ямар шүлэг уншлаа? Нэг хоёрын гурваа. Намаа дэлээ өнцөж гин. Суняат усаа хасан чин. Сургуулийн цагт болцож гин. Тавшиж гин. Таны хичээл гин. Өнгөн багшин хайхаж гин. Өнөө хүүхдийн ээжлэж гин. Сайн байна. Стамонт бүгдээрээ зэдэлсэн тий? За шавнар бол бидний бахархал шүү дээ тий. За би бол 5 удаа 5 дугаар анги төгсөж исэн. Тэгээ 1 удаа 9 дугаар анги төгсөж исэн. Тэгээд шавнар маань бол маш сайхан энэ тэнд баг ээжтэйгээ дайлцсан юм шиг хүлээж авдаг. Тэгээ шавуудынхаа бас сайн явахт нь бол бахархаж явдаг. Ер нь бүгдээрээ л маш сайн бие аваад олонний дунд бас сайхан явж байгаад нь бас сэтгэл хангалуун байдаг. За сурагчдаа чадваржуулаад чадварлаг болоод эхлэхэд нь л өөрөө ирэхгүй урам зориг аваад улам ийм ч юм хийлгэх гэсэн тэр талаар нь хөгжүүлэх гэсэн гээд олон тал руу нэлээд явцдаг да өөрөө. Багш хүн болоо чадварлаг, манлайлагч, ёс зүйн өндөр соёлтой байх ёстой гэсэн зарчмыг Алтан сувд багш өөртөө тавьдаг байна. Үүнийгээ ч биелүүлж Баян Дунд сумын сургуулийн манлайлагч багш төдийгүй сумынхаа иргэдийн төлөөлөл болж бодлого шийдвэр гаргах төвшөнд оролцсон ажиллаж байна. Манай Алтан сувд багш бол ганц одоо багшаас гадна
одоо эмэгтэйчүүдийн төвлөл за мөн одоо сум орон нутгийнхаа ийм одоо иргэдийн төлөөлөгчдийн хуралдагчдээ ингээд нийт одоо иргэдийн ихээ одоо дуу хоолой явуулж бас олон ажлыг санаачилдаг. Ер нь бол манай багш ер нь шудраг тэгээд тэр талаанаар ер нь бол тэмцээн оруулаанууд дандаа төрүүлж одоо тэргүүн бариудыг ер нь бол эзэлж чаддаг. Тийм учраас би багшаараа бахархаж тэгээд ер нь бол тэр зангийн дуурайхыг ер нь хүсдэгтэй. Багангийн багш гэдэг зөв Монгол иргэнийг бэлтгэхэд хамгийн чухал хүн гэдгийг олж харсан ажил болон дорнодын багш уралдаан боллоо хэмээн Багангийн багш нар сэтгэл тэнгэр байна. Энэхүү уралдаан мэрэгжлийн ур чадвараас гадна багш хүн нөлөөлөгч, санаачлагч гэдгийг харуулсан юм. Алтан сувд багш 3 дугаар шатны бүтээлч ажлаараа сум сургуулийн орчимд тулгамдж байгаа зарим асуудлыг шийдвэрлэжээ. За дорнотын багш болцолт уралдааны 3 дугаар шатндаа бол би оролцохын тулд бол манай сумд шинээр баригдсан энэ жил хийгдсэн төв замын дагуу ногоон зүлгийн байгууламжийг ямар ч гэсэн энийг санаачилж хийя гэж бүр хамгийн түрүүнд барьж авсан ажил маань. За энэ ажлаа хийгээд бас нэлээд ногоон зүлэг маань ургаад олон нийтийн хүч хөдөлмөрийн бий болсонд баяртай байгаа. За өшөө нэг шинэ ажил гэх юм бол гэр бүлийн хүмүүс маань санаачлаад манай сургуулийн уулын сургууль гээгүй анх сумд тавихаар тийм том хогийн сав буюу олонний бас хүртээмж болохоор хэрэглээтэйгээр тийм хогийн сав хий тавья гэж хөөрөлдсөн. Тэгээд гудамж тавихаар харах эзэнгүй хөнгөө болох учраас сургуулийнхаа байрын гадаа байрлуулъя гэж. Уг хогийн савыг сав маань өөрөө яагаад юм онцлог байгаа юм бэ гэвэл нэгдүгээр битүү, хоёрдугаарт зөөвөрлөж тээвэрлэх боломжтой. Доор нь ингээд дугуйтай, дугуйгаа ингээд дугуун дээрээ түрээд машин дээр ачичдаг хүний хөдөлмөрийг хэмнэсэн. Тэгээ маш бага зардлаар ингээд бий болсон бас миний онцлог хийсэн ажил юм уу гэж бодож байна. 2022 онд энэ төхөө 2 урсгалтай 4 игнэ замыг ашиглалтанд хүлээлгэрсэн дараагаар дундлын тусгаарлах зурвсыг бас ногоон байгууламжийг нэмэгдүүлэх энэ ажлыг бас Алтан сувд багш маань Ердөө усан сургуулийн Багангийн багш Алтан сувд багш санаачилж хийж хэрэгжүүлсэн. За энэ хүү хийж хэрэгжүүлснээр сум орон нутгийн өнгө үзмжийг нэмэгдүүлэх, за мөн тоосчлтын орчныг багасгах ийм тусаа бас олон талын бас ач холбогдол өгсөн. Алтан сувд багш 21 жилийн тууштай хөдөлмөр өөрийгөө тасралтгүй хөгжүүлж байсны үр шимээ ийхүү хүртлээ. Учир нь дорнодын багш болцолт уралдаан улсад жишг болох үез тэмцээн бөгөөд багшийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд бодит дэмжлэг болсон юм. За бид нар дүнгээ сонсгоод тэнцээ сууж байхад бол нэлээд сэтгэл хөдөлжээлаа. Тэгээд ямар сандаа манай багш нар ямар хэцүү юм бэ? Та ямар тайван байхыг дотроо бол догдолжээлаа. Тэгээд бас энэ том үйл ажиллагаанд оролцоод бас шагналт байранд орж байгаа доо. Тэгээд энэ шагналт байранд орох арт талд маань ажилласан гэр бүл, хамт олон, нутаг нугийнхандаа бас хамаатан садан төрөл саднуудаа бол маш их баярлж байлаа. Би үнэхээр төмтэй хүн юм аа гэж дотроо бас шавуудаараа бахархаж байлаа. За одоо сүүлийн багш мэргэжлийг сонгох хүүхдүүд цөөхөн болоод байгаа. Тэгтээ бол бас тодорхой үе шаттайгаар арга хэмжээнүүд бас авагдсны үр дүнд Багангийн багшийг сонгох хүүхдүүд бас бий болж байгаа. Тэгтээ сум орон нутгийн хувьд бол багшийн нөөц буюу болсон хүчний хэрэгцээ шаардлага бол их байгаа. Тэгээд энэ тэмцээн маань бас Багангийн багшийн урам зориг өгөх залуучууд маань ингээд ажиллавал бид нар ийм үр дүнд хүрэх юм байна. Бас биднэрт улс орон маань сум орон нутаг аймаг маань ийм дэмжлэг үзүүлэх юм байна гэдгийг бас олж харж байгаа бах, залуучууд маань зориг орж байгаа бах гэж бодож байна. За Багангийн багшийн мэргэжлийг яагаад сонгох вэ гэвэл хүний боловсрол эзэмших хамгийн чухал үе нь Багангийн багш байдаг. Тэгэхээр та Багангийн хүүхдийг зөв төлөвшөлттэй, зөв хандлагатай сайн хүн болгож, чадварлаг хүн болгож бага ангид нь төлөвшүүлж чадах юм бол тухайн хүүхэд бол сур харгуурлаа эзэмшээд цаашаага нийгэмд өөрийгөө авч явах чадвартай болдгоороо бага ангийн багш маш чухал мэрэгжил шүү гэж уриалмаар байна. Хүүхдийн төлөө гэсэн чин сэтгэл багшаа хэмээх эрхэм алдрыг амжилттай хамт авчирдгийг Алтан сувд багшаас харж байна.